За. Сая асууж байгаа дутуу орхисон асуултуудаа асуунаа. Энэ ингэж байгаа. Боловсруулын сайдын 24 оны 7 сарын 25-ны өдрийн A06 тушаалын талаар. За энэ тушаалны сургалтын төлөвлөгөө хөтөлбөр боловсруулах сурагчийн их зохиох хянах багийн бүрэлдэхүүн батлах тухай заасан байгаа. Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын орооны хамаарах чухал салбар болохын хувьд асуудлын ач холбогдол хамрах хүрээг нь бодож үзсэн ч энэ сэдвийн хүрээнд байнгын хорооноос олон нийтийн оролцоотой нээлттэй хилцүүлгийг зохион байгуулж асуудлыг нэлээд дэлгэрэнгүй авч үзэх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол сургалтын хөтөлбөрөө баталчдаг, сурагчгаа баталчдаг дараа нь энэ нөгөө өнгөрсөн борооны хойноос цов нүмрэн гэдэг шиг боо асуудал дагуулдаг. Тэгэхээр энэ дээр бас манай Наранбаяр сайд маань нэг сайн бодолцоорой, нэг 200 гаруй хүн сонгоод хийж байгаагээд нэг тушаал гарцсан байсан л да, тэрийг харж исэн. Гэхдээ яг тэнд орсон хүмүүсээс ч бас над руу гомдол ирээд байгаа л да. Нэг тушаалд нэр орсон, ерөөсөө бид нар уулзаагүй байгаа, юу ч яриагүй байгаа гэд. Тэгэхээр энэ ам ажил хоёр чинь зөрөөд байна гэдгийг бас сануулж хэлэх нь зүйтэй баха. Би бол хүний нүднээс талдуур ярьдггүй, нүүрэн дээр нь шууд хэлдэг. Тэгэхээр хүмүүс их таалагддггүй байж магадгүй. Тэгэхээр араар нь муулж явснаас нүүрэн дээр нь хэлсэн дээр гэж бодож байна. За дараагийн асуудал бол багш ажилтныг шилжүүлэн ажилуулах журмын талаар миний зүгээс боловсруулын яамнаас ирүүлсэн багш удирдах ажилтныг шилжүүлэн ажилуулах журмын төсөлтөд танилцаад өөрийн захим хаягтай багш нарт танилцуул санал авч байгаа бөгөөд саналаа зөвлөж дуусаад нэгтгсэний дараа боловсруулын сайтад албан бичгээр хандана. Энийг бас танд эртхэн дуулгая гэж бодож байна. За 45 хоногийн курсыг бол би дамжиг гишүүнтэй үнэхээр санал нэг байна. Багшийн мэрэгжил бол 4 жил сургалт сэтгэл судлал бүтэн үздэг ийм нарийн нандин мэрэгчлээ, нар торуудыг нэшгүй нандин сайхан албыг гагцгүй багшунд заяаж гэж тэр үг зүгээр хоосон гараагүй байх гэж ойлгож байна. Тэгэхээр энэ багшийн мэрэгчлийг зүгээр жирийн өөр мэрэгчлийн хүмүүсээр 45 хоногийн курсээр бэлдэн гэдэг бол үнэхээр бүтэхгүй. Харин тэтгэврт гарсан багш нараа баг цагаар багшлуулна гэдэг чинь бол их зөв. Сайн Наранбаяр сайд дурдсан тийм ээ. Тэгэхээр шинжлэх ухааны чиглэлээр ихтэй сургалт амжилттай төгссөн эсвэл 3-аас 4-р курс суралцж байгаа оюутнуудыг багшийн ажил татан оролцуулах энэ ажлыг бол энх хамгийн сайдын үед хийж эхлүүлсэн. Сургалтын цагийн норм 19 цагт хүрдэггүй зарим багш нарыг хөрвүүлж ижил төстэй хичээл заалгах. Энэ янз бүрийн ийм аргууд байна. Харин энэ 45 хоногийн курс чинь бол үнэндээ таалагдахгүй байгаа гэдгээ бас хэлье. Боловсруулалтын салбар боловсон хүчний хомсдолд орсон тийм ээ. Үндсэн шалтгаан нь ерөөсөө цалин. Түрүү манай бум очир сайд юу гişүү хэлж байна. Ерөөсөө энэ цалингаал дөрвтойхон нэмжээж энэ салбарт чинь хүмүүс өрсөлдөөнтэй орж ирнэ. Ийм баг $1,000 хүрэхгүй нэг 300-аас $400-ийн хооронд цалиа авж байгаа энэ мундаг боловсон хүч ирэхгүй юу? Та нар хар ухаанаар бодтоо. 300-аас $400-ын цалин дээр одоо та нарын өндөр хөгжилтэй орнд төсөөд ирсэн тэр мундаг залуус чи ирээд ажиллах уу яг энэ мэрэгжил дээр? Энэ дээрээ нэг жоохон бүгдээрээ хөрсөн дээрээ бууя. Дамтны гишүүн ч гэсэн боловсруулын ерөнхий хуулийг батлуулахад өөрөө манлайлж ахалж орсон хүний хувьд одоо хоёулаа энэ дээр бас хамт дуурай цалин дээр. Тэгэхгүй бол энэ манай энэ галаа захирлч сая хэлж байна. Үнгүй магистрт тэтгэлгээр явуулаад ирээд ажиллах уу нөгөө нэг $300 дээр чинь. Тэгэхээр энэ дээрээ хэдүүлээ нэг жоохон бодиттой ажил хиймээр байна. Үнэхээр одоо багшийн цалин бол арай л дэндүү баг байна. Тэгээд багш нар чинь ажилласаа зогтааж байна. Бүгдээрээ Солонгос явах хүсэлтэй визэнд орж байна шүү дээ. Тэгэхээр энийгээ яаж аргалах юм бэ? Бүгдээрээ нэг тийм тойрсон юм л яриадахын тулд тойрсон гол асуудал руугаа ормоор байна. Гол асуудал чи ерөөсөө цалин. За ийм байна.